Миний охин, битгий босоорой. Ээж нь аль галаа түлээд гэрээ дулаацуулаад юм. Гадаа цас орчжээ. Энэ нүглийг одоо яаж шууханд авцгаана даа. Байна уу? За, анхны цастай өдрийн мэнд. Өнөөдөр чинь цас ороод тоос шороо дарагдаад гадаа чинь яасан сайхан юм бэ? Сонгуул энэ тэр болоогүй бол ёстой хөдөө гараад давхичмаар л өдөр байна даа. Үгүй, найз нь яах вэ? Одоо нөгөө ажил тарах цаг хороогоороо явж иргэдтэй уулздаг юм уу гээл хувцас хунараа сольж нэг нүдэнд дулаахан эвтэйхэн юм олж өмсөө явдаг юм уу? Тий. За, тэгээ ярья заа юу. За, хөдлөө хөдлөө. За. Энэ одоо сүүлийн аль нь үсттэй? Сүүлийн. За, хүлээгээрэй, хойлоо нэг тавтай. 19 минутын хот, хүүхдэд ээлтэй хот, түгжрэлгүй хот, хөгжлийн сэргэлт. За. Сайн байна уу? Аа, би танай хороонд нэр дэвшиж байгаа нэр дэвшигч Баасан Дэлгэр байгаа юм аа. Ийшээ суучих уу? Суу суу. Манай намын мөрийн хөтөлбөрт одоо энэ дулааныг чинь шийдэж өгнө гэдэг байгаа шүү дээ ерөөсөө цахилгаанаар. Тэгээ цахилгааныг үнэгүй болгоод тэгээд энэ урд талаар засмал зам тавих гээд бүр хамаг ажил нь эхэлсэн явж байгаа юм байл л шүү дээ. Тэгээ одоо бүр нөгөө нэг 19 минутын хот гээд энэ хотын төв энэ хоёрын хооронд ерөөсөө 19 минут явна гээд мөрийн хөтөлбөрт маань байгаа. Тэгэхээр энийг хүмүүст танилцуулаад явж байгаа юм хөө. Тийм, хүүхдэд ээлтэй хот гэдгийг гол нь бид нар барьж явж Хамгийн гол нь та хоёр яриад байгаа юм миний амьдралд буухгүй байна л даа. Ер нь тэглээш надад яриад байгаа юм чи өмнөх ах эгч нар чинь хийцэн байх ёстой юм шүү. Манай Баянзүрхэд хамгийн олон хүн угаартаж нас барсан. Өнөөдөр миний хүүхэд автобусандаа багтахгүй сургууль руугаа хэдэн километр зам алхдаг. Энэ ингээд та нарын яриад байгаа сайхан хот уу? Одоо тэр түгжрэл утааг бол яриад ч хэрэггүй. Одоохондоо хийгдэж эхлээгүй болохоор аргагүй байх тий. Тий, аргагүй аргагүй. Одоо яг бид нар ингээд тий энэ жилээс эхлээд хэрвээ та бүхэн маань итгэчих юм бол яг энэ доод талын гудамжнаас чинь эхлээл ингээд халуун хүйтэн ус татаал ингээд эхлэх гээд байгаа байхгүй юу? Тэгээд яагаа вэ? Бид нар та нарт итгэсэн шүү дээ. Та нарт цаг хугацаа байсан, та нарт боломж байсан. Одоо над попорт чи үнэхээр сонсомооргүй байна. Та манай гэрээс гарч чадахгүй. Гадаа цас орчжээ. Энэ нүглийг одоо яаж шууханд авцгаана даа. Өнөөдөр чинь цас ороод тоос шороо дарагдаад гадаа чинь яасан сайхан юм бэ?